хүлийн хэрэгжилт болгож явахлаа. Тэм учраас бол уг нь 21 оны улсын төсөв батлагдахад хамт өргөн барих улсын хурлын тогтоолт дээр гон заалт байсан. Тэгээ тэрийг бас тохиролцоод энэ төсвийн байнгаар одоо тохиролцоод энэ улсын хурлаас гарсан ковидын цар тахлын эсрэг тэмцэх одоо төр хорооны улсын хурлын тогтоолт бол энийг засгийн газарт үүрэг болгосон байгаа. Тэгээд манай тэмүүлэн гишүүн манаас энийг ингээд санаачлаад бас засгийн газараас тэмүүлэн гишүүн бямц өгт гишүүнүүдээс санаачлаад ингээд одоржээд бас талархчаа. За яг энэ бол нэг хугацаа хойшлох асуудал бол нэгдүгээр асуудал аа. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал бол манай иргэдийн дунд яриад байгаа юм бол энэ шинтгэлийн хувь хэмжээний асуудал яриад байгаа байхгүй юу? Тэмүүлэн гишүүн ээ. Шинтгэлийн хувь хэмжээ. Одоо тэгэхээр бид нар энэ хуулийг батлаад дараа нь хэрэгжүүлэхдээ яасан гэхээр одоо нэг ажилласан жилээ нөхөж авч тооцох тухай хууль шүү дээ. Ажил нөгөө тасарсан жилээ худалдаж авах тухай хууль байхгүй юу? Нөхөж худалдаж авах тухай. Тэгэхээр худалдаж авахыг ямар шимтгэлээр худалдаж авах вэ гэхээр одоо тухайн жилийн одоо 20 оны хөдөлмөрийн үйлсний доод хэмжээний 10% тэнцэх гэсэн. Тэгэхээр үндсэндээ бол сард нэг 42 мянган төгрөг, жилийн бол нэг жилийн худалдаж авахд бол 500 мянган төгрөг. 3 жилийн худалдаж авахд бол 1.5 сая, 6 жилийн худалдаж авахд бол 3 сая төгрөгний шимтгэл төлөх гээд байгаа байхгүй юу? Одоо бидний зохицуулалтаар. А тэгэхээр иргэд юу гэж нэ гэхээр би зөвхөн миний худалдаж авах энэ жилээ бол бид нар тухайн одоо тэр нөхөж авах тухай жилийнхаа хөдөлмөрийн үйлсний доод хэмжээгээр л авъя гэж. Одоо үндсэндээ бол жишээ татах юм бол 2000-2005 оны хооронд 5 жилийн худалдаж авах юм бол тэрний хоорондох тухайн үед үйлчилжсэн хөдөлмөрийн үйлсний доод хэмжээтэй тэнцэх хэмжээний шимтгэлийг л бид нар төлөөд авчмаар байна. Энэ нь одоо хийн дэш шударга байна гэдэг нэг ийм асуудал яригддаг байгаа байхгүй. Тэгэхээр энэ хуулийг бид нар хилцгийн дэмжид яг энэ хилцүүлгийн үед бол зайлшгүйгээр энэ шимтгэлийн асуудлыг За энэ хамгийн гүшүүнийг байна. За энэ бол саяын миний ярьсан бол шимтгэлтэй холбоотой асуудал. За хоёр дахь асуудал бол энэ хамар хүрээний асуудал байгаа юм аа. Одоо яг үндсэндээ бол Монгол улсад хуваарь сайн дурын даатгал төлж байгаа нэг 40 гаруй мянган иргэд байгаа юм. А энэ хуульд бол хамрагдах хэвээр 28 мянган иргэдийн 9 мянган буюу 3 малчны нэг нь хамрагдаад байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр цаана 2 малч хамрагдаж чадахгүй байна. Тэгэхээр энэ хууль чинь өөрөө ганцхан малчин биш, хуваарь хөдөлмөр эрхлэгчдийг хамруулах тухай хууль байхгүй. Энийг манай энэ иргэд их 1-р сайн ойлгомаар байгаа. 2-р нь хуулийг хэрэгжүүлэх гэж байгаа энэ нийгмийн даатгалын байц эрхч нар маань иргэдэд ойлгуулмаар байгаа юм аа. Өнөөдөр Монгол улсад хуваарь нийгмийн даатгал тэмцэл төлж байгаа 160 мянган хүн байна. Энэ хүмүүст нээлттэй хууль байхгүй. Энэ хүмүүст нээлттэй. Тэгэ энийг ингээд зөвхөн малчтын хүрээнд хамруулах юм шиг ингээд хуулийг сурчлаад их буруу ойлгуулад байгаа юм байна. Хууль байгаа байхгүй. Одоо Монгол улс чинь 260-аас 270 мянган малчин байна. Дахиад дээрэс нь хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа 200 гаруй мянган иргэд байгаа байхгүй. Тэр иргэдэд хамаатай хууль юм байгаа юм шүү энэ. Тэр иргэд бас энэ эрхийг эдлэх ёстой хууль юм байгаа шүү.